За сайн байцгаана уу? А миний YouTube сувг тавтай морил. За өнөөдрийн хувьд болохоор би хамгийн анхны удаа reaction video хийж үзэх чинь. Тэгээд би reaction video хийдэг хүн биш. Тэгээд яагаад тэгж байгаа вэ гэхээр одоо би YouTube business хойш нэг жилийн хугацаа өнгөрсөн. Тэгээд тэрнийгээ тохиолдуулад яг хамгийн анх хийжсэн видеого үзээд тэрийгээ бичиж авах гэж юм. За тэгээд та нарт маш сонирхолтой байж магадгүй. Тэгээд би тэр бичлэгийг үзээгүй маш удсан байна. Тэгээд одоо үзэхлээр хөрхөн бах бах гэж бодчих. За тэгээд та нар маань бичлэгтэйгээ хамт байгаарай. За ингээд YouTube сувгаар ороод за энд ингээд миний YouTube сувг байна. Энэ нэг cover. Энэ cover-ыг гоё хийж өгсөн. Миний хань. За тэгээд доошоогоо явуулсаар одоо видеоос өгөх нь орчих. За тэгэхээр миний ингээ бүх видеонууд харагдчихээн. Маш их видео хийсэн байна. Жилийн хугацаанд дүндээ олон зүйл хийжээ. Тэгээ бүгдээрээ ингээ видеогоор хадгалагдаад үзсэн. Тэгэхээр маш гоё сэтгэл хангалуун байна. Тэгээ дараа нь үзэхлээр ямар гоё байдаг гэж бодчихээн. Тэгээ одоо би яг хамгийн анхны бичлэгийг үзэж байгаа болохоор бүрэх дагтчихээн. Тэгээ би хамгийн анх бичлэг хийж эхэлж байхдаа яг камерны өөдөөс харж ярихтай маш муу байсан. Амар хчимхий. Миний яг төрлөг хүн болтлоор маш хчимхий юм баггүй юу? Юу нь тэгж камерын өмнө ярих, тэгэх олон хүний өмнө ярих гэдэг зүйл бол миний хувьд бол ёо үгэл гэдэг юм байла. Тэгээд яг жилийн өмнө тэгээ нүүр тулаад тэгээ энэ YouTube сувгийг эхлүүлж ирсэн байгаа. Тэгээд Аа одоо яг тэр нэг жилийн өмнөх өдрийг бодохлоор маш их сандарч исэн санагдчихээн. Маш их сандраад хил ам эдрээд тэгээд нэг л бас жоохон хэцүү бичлэг болсон байх гэж юу юм хэд одоо санаад байна. Тэгээд одоо эзлээ үзцгээе ямар шиг байх нь уу? Энэ болохоор нэг яг миний YouTube дээр хийсэн бичлэг байгаа. За сайн уу? Сайн байна уу? Ингээд тэмэлцээд яг ийм юм байна хөө юу гэсэн нэг тийм юу ингээд цаа сайн байцгаана гэж байгаагаа би бүр амар олон ингэж хэлсэн арэ гэж нэг ихлүүлсэн байгаа бичлэгээ. Тэгээ юм ям халж өгөх гэж амар удсан. Тэгээ энэ бичлэгээр 800 хүн үзсэн байна. Тэгээ 2019 он тавьжсэн байна. Нэг коммент байна. Тэгээ description дээр нь юу ч үтцсэн гэж чаавс. Тэгээ 26 лайктай бичлэг байна. За, явуулъя. Миний YouTube сувгт тавтай байна. Өнөөдөрөөс эхлээд яаж яриад байгаа юм бэ? Бичлэг хийе гэж бодоод. Оо, тийм үү. Хамгийн ихний бичлэгээрээ тослог нөхцөлтэй арсны бодлтыг хийн. Тэр нь болохоор айгуу тийм том нөхцөлттэй асуудалтай арс байдаг шүү дээ. Тэр Яг энэ бодлтыг нарсан чинь амар тод бодсон байна. Би одоо л хийж ингэж юм тод бодохгүй. Амар өөрчлөгдсөн байна. Ер нь бол нэг жилийн хугацаанд би ийм том сурмус наадаг байсан гэдэгт одоо нүд бараг хараад өвдчихий. Тэгээ цааш нь юм уу? Яаж нөхцөлтийг баг харагдуулах вэ? Загнаад байгаа юм шүү. Тэгээ нэг олын нуушаад яг хөчлөг рүүгээ гоцгоо. За эхлээд арьсаа чигшүүлээ. За миний арьс. Арьсаа заавал чигшүүлж ах хэрэгтэй. Эсвэл амар байсан байна миний арьс. Эссенс сүлийг ашиглаж байгаа. Амар сайн чигшүүлдэг. Тэгээ энэ өнөг артлын фон мон юу исэн? Эг фон байхгүй. Тэгээд нэг ногоон юм байдаг гэсэн юм а тэр үед. Тэгээд тэрийг тавьчихсан артл нь агай сонио харагдчихсан. Сайн чигшүүлж авах хэрэгтэй шүү. Би ерөнхийдөө айгүй нөхцөлттэй тэгээд нүүрэндээ айгүй их юм гардаг. Айгүй асуудалтай арьстай. Одоо хүртэл би яс ийм нөхцөлттэй арьстай. Гэхдээ миний нөхцөл ер нь сүүлийн үед маш багасж байгаа. Тэгээд одоо нэг яг одоо энэ бичлэгэн дээр шиг ийм бас ийм барцгар байх нь бас арай гайг болсон байгаа шүү. Өөрчлөгдсөн. Их нэг тийм инэдтэй багасгаж харагдуулах уу? Гэдэг тийм нэг
энэ үеийг скин кэрэ биш айгүй мекаптай их анхаардаг гэсэн үйлдэл ингээд яг нүхчилтийг зөв мекапаар дарах гэдэг амар тийм жоохон хүчээр юу яагаад гэдэг хүчлээд гэдэг байсан үе бэ. Жижигэн зөвлөгөө гэх юм уу? Зөвлөгөө чич яас. Арсаач ихшүүлсэн праймера төрх пор гэдэг юм уу ташгилдаг юм праймерууд энийг нь болохоор жоохон дөнгөж хэрэглэж үзэх гэж жижигээр нь авсан. Би одоо тамаар навсан байгаа. Тэгээ нөхцөлтэй энэ хэсгэрээ төрхий дүгнэ. Яг энэ нөхцөл их байдаг. Энэ primary үед болохоор одоо хүртэл би хэрэгжилж байгаа. Сайн primer-ууд энэ нэг. Нимке. Пудрнаас нимке. Жохон гава. Юм пудр. А энэ яг нөгөө нэг яг TikTok дээр яг нэг ийм хакууд яваадсэн шүү дээ. Яг тэрний дүүрээ ч хийсэн. Нөхчлөлтэйс нэрийн пудрыг түрхий хүчил тослогийг дарж өгч байгаа. Жоко. Маш өөд аралттай крем гэвэл энэ хуудагийн крем. Ирон ойрд маш их таалагдж байгаа. Маш өөд аралт өндөр. Тийм хуудагийн крем маш өөд аралттай өтгөн бүтцтэй крем байсан. Одоо бол би түрхтгүү. Амар өөд аралт. Ирон их юм өөрчлөгдсөн байна миний хувьд бол. Автоматыг бол маш их батдахтай байсан байна. Сайн тарж байгаа. Их жоох хөгч. Ямар амар крем төрөж байна. Тухандаа зүрхтгэх юм уу? Энэ нөхцөлт бас ингээд бас сайн дарагдсан байгаа байхгүй юу? Ийм саний праймер бидний төрхөйг бол бас ингэж нөхцөл ингэж сайн дарагдахгүй. Тэгээ ардлын юм ус өмсний юм хэсэг. Консил. Өтний хамт даавар. Өхөлтэй дарж өгнө. Тийм хөөхд байсан юм да. Тэтэс өдрөд тавч. Энэ 6 минутын видео байна. Та гэрэл сүдрээ тавьчлаа. Би энэ үед бас линз зүүдэг байсан байна. Таслагддаг үл яг таслагддаг хэсгэр нутаг өдрөө сайн тавиарай. Өдрийн тош. Өдгээ барихыг хүсвэл. Энэ бол хамар хэсгэр таслагдаад байдаг. Бинг сайн тавиад өгч. Так, үлгэжл. За, ингэж тавиа. 3 минут хүлээгээд тэнгүүтээ. Энэ видеоны гэрэлэн тэгсэн юм уу? Нэг л ортлын ус мөсөнд тайрагдаад нэг юу харагддаг юм. Зэбтэйр яг энэ үед бол нөгөө нэг ногоон фон ашигладаг гэсэн юм чамд ярьж чамд. Тэр ногоон фоныг ашиглахаар ингээд усны артист ингээд байна. За нүднийхэн тэнийг тавьчлаа. Аа ямар амар тэн тавьдим бэ? Зин видео л юм да. Би гэхдээ анх амар тод нүрэ буддаг байсан. Ер нь л гадуур гарахтаа үл сормоос наач гардаг байсан гээл бод. Одоо бол тийхгүй ерөөсөө линз зүүдгүй сормоос ч наадгүй юм сормоосоо бодоод гардаг. Аа бас айл гүтчих юм аа. Ай амар амар гүтчихнэ. Ийм том сормоос нүчлэн мэд амар ядраад гэдэг. Миний бичлэгийг үзэн маш их баярлалаа. За дуусч байна. Саний зааж өгсөн аргаар туршаад тэгээд ингээд гацаад байдаг аахгүй юу? Сандард юм байна. Тэгээд дараа дараагийн бичлүүдээс туршаад явах аа. Тэгээд миний бичлэг таалагдсан бол лайк дараарай, шэрэгэрэй. Шэрэгэрэй гинэ. За дуслаа.
За видеого үзээд дуусчлаа. Тэгээд маш хөөрхөн санагдлаа. Яг анх битээр эхэлж исэн үе маань санаанд орлоо. Яаж исэн, ийж исэн гэл эхлэх гэж яг эхлүүлтлээ их удсан. Тэгээд эхлээд тэрнээс хашаага болохоор айсара ер нь бол нэлийн шантарсан л да. Би яг жилийн өмнө эхэлсэн үртлөө дундан зөндөө олон удаа ам шантараад ер нь болчихсон. Тэгээд сүүлийн баг 6 сарын хугацаанд болохоор би яг эртэмтэй 7 нэг болгон видео хийж явсан байгаа. Тэгээд анх эхлэхэд бол угаасаа амар хэцүүн байлээ. Угаасаа хүмүүс үзэхгүй тэгээд юу н яах гэж чигээ таа ингээд ер нь амар шантарамдгаа болохоор их шантарч исэн. Тэр маань санаанд уржийн тэгээд би өөрөө яг нэвтрүүлэгч хүн биш болохоор ингээд камерын өмнө ярихад бас надад яг хүндрэлтэй байсан. Тэгээ одоо болохоор ерөнхийд тасаа тэгээд сурж байгаа. Тэгээ анх ч бүр нөхрөөсөө үртлэгчдэг ус нөхрийгөө баг нөгөө өрөөнд оруулж хагаад тэгээ би өөрөө ингээд ярих дасгал масгал хийгээд ингээд камертайгаа харьц сурсан гэх юм уу. Тэгээ яг шууд ингээд дадар дараа гэл яриад ингээд амар ингээд чадаад байсан юм бол надад бол байхгүй. Тэгээл бичлэг хийх санаагаа үртэл олох гэж нэлээ удаа хичээдэг байсан. Өдөр шөнөгүй видео үзэн. Тэгээ манай нөхөрч бол миний видеог анзлах эдит мэдитэндээ нөхөрл маш их өөрчлөлт гарсан байна. Би бүр маш их тийм гоё мэдрэмж авлаа. Одоогийн бичлэг бол бид хоёр бас чадхаараа чадхан чинээгээрээ гоё хийхийг хичээж байгаа. Тэгээ би ер нь чанартай гоё хий гэж боддог. Тэр тусмаач тэгээд яг анхны бичлэг үзсэн чинь бас жоохон голонгүй байна. Тэгтээ хөөрхөн байна. Тэгээд маш гоё санагдлаа. Тэгээд бүгд ингээд миний дурсамжууд ингээд видео болоод үлдэж байгаад маш их баяртай байна. Тэгээд та нар маань ч бас хэрвээ видео хийхийг хүсдэг бол хийгээд нэг оролдоод нэг үзээрэй. Тэгээд та нартай энэ хөрхөн видеог хуваалцсандаа маш баяртай. Та нарын маань нэгэн ч зүтсэн ч гэж магадгүй гэхдээ аль жилийн өмнө гарсан болохоор баг бүгд марцсан байх. Тэгээд одоо хэдүүл хамттай үзлээ шүү дээ. Тэгээд та нарт маань бас таалагдсан гэж найдаж байна. За тэгээд өнөөдрийн видео маань ингээд энэ хүрээд дуусч байна. За тэгээд дараагийн бичлэг хүртэл түр баяртай. Удахгүй тэгээд гоё гоё бичлэгээр уулзцгаая. Аа бая.